А тэгээд ерөөсөө энэ 20 ангиуд дээр бол ерөөсөн маш их тийм тамалт бол болж байна. Үлзий бат гэдэг хошуучтай. Дэд хоромда. Тэр хүнд буу тулгаж байгаа хүнийг содч нь өнөөдөр. Ингэж болд юм уу? 20 удаар явж. Тэнт бол нь штэ маш их хүний ирэхч өрчөж чинь өнөөдөр. Тэг яагаад энэнийг нь одоо тэр прокурор энэ яагаад хянч чаддгүй юм бэ? Одоо тэнд одоо хүмүүс ингэ зовоод ингэ тарчлаад байж хат. Монголын нийгэм өнөөдөр дув дуугүй байна.